Сангийн яам тогтвортой амжиргаа 3 төсөл үзүүлж байна. Нааш явуулахад хэрэгтэй. Орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд цаатан иргэдийн оролцоог нэмэгдүүлэх нь дэд төсөл. Хөвсгөл аймгийн цагаан урсам. Монгол Улсын засгийн газар сангийн яамны хэрэгжүүлж буй тогтвортой амжиргаа 3 төсөл нь Монгол Улсын 330 сумын орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааг дэмжин ажилладаг. Энэхүү сангийн хөрөнгийг иргэдийн саналаар зарцуулдаг бөгөөд иргэд өөрсдийн мэдлийн энэхүү төсвийг зарцуулахад гар бие оролцсон саналаа гаргаж гүйцэтгэлд нь хяналт тавьдаг болох нь хамгийн чухал юм. Тиймээс орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх, иргэд оролцдог болоход дэмжлэг үзүүлэх зорилгоор тогтвортой амжиргаа 3 төслийн зүгээс 21 аймаг 330 сумын удирдлагуудтай хамтран тал бүрийн арга хэмжээ дэд төслүүдийг хэрэгжүүлсээр байна. Үүний нэг нь Хөвсгөл аймаг юм. Хөвсгөл аймгийн бүх сумд 2019 онд орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд иргэдийнхээ оролцоог нэмэгдүүлэх дэд төслийг хэрэгжүүлсэн ба энэ дундаа алслагдмал нүүдлэн амьдардаг үндэстний цөөнх болох цаатан иргэдийн оролцоог нэмэгдүүлэх тал дээр анхааран ажилласан юм. Сангийн яам тогтвортой амжиргаа 3 төсөл гэж Монгол Улсын 330 сумд хэрэгжиж байгаа. Орон нутгийн хөгжлийн санг иргэдийн оролцоо нэмэгдүүлэх тал дээр гол ажиллаж байгаа. Тэгээ энэний дагуу өнөөдөр Хөвсгөл аймгийн 24 сумд нийт шилдэг санаачлалын төслийг хэрэгжүүлж ингэж ажиллаж байгаа. Нэгэн хэсэг нь бол Хөвсгөл аймгийн цагаан нуур суманд Монгол Улсын цөөнх болсон цаатан иргэдэд хүрч энэ иргэдийн оролцоог төгжүүлэх, иргэдийн оролцоог хангах, ялангуяа энэ иргэдэд орон нутгийн хөгжлийн санд хамрагдаж энэ сангаас ашиг өртөх тал дээр нь бол тулж ирж ажиллаж байна. Цаатан иргэдийн амьдарч байгаа газар орчин өөрөө их өвөрмөц, тайгад, өндөр үлээн бүсэд тээврийн хэрэгслийг хурж очих боломж бол маш их хязгаарлагдвал. Заримдаа мороор цаа буган дээр тийм ээ энэ мэдээллийг хүргэх асуудал бол наазахын асуудал байна. Тэгэхдээ өчигдрийн хувьд бол бид нэг сонирхолтой зүйл ярьсан гэхэл цаатан иргэд маань өөрийнх нь тайгаас тийм ээ цаа буган унаад, морио унаад отгоороо товлсон болцсон газараа ирж уулзаад ингээ ярилцсан нь бол тун сонирхолтой харагдсан. Тэр хүмүүсийн хувьд ч гэсэн ингээд төвөөс төслийн нэгжээс хүмүүс ирж зорж танилцуулга хийгээд ирж зорж байгаа гэдэг юм бол талархан нэлээд хүлээж авч байгаа нь харагдсан шүү. Хөвсгөл аймгийн цагаан нуур суманд халах цаатан хуваа ястны нийт 2000 гаруй иргэд аж төрдгөөс цаатан ястны 80 орчим өрх баруун зүүн тайгад цаа бугмаллан амьдарч байна. Цаа буг нь эдгээр иргэдийн амжиргаа залгуулах гол аж ахуй бөгөөд жилийн дөрвөн улирлын турш хөвдөр хоололдог тул түүнийг малдаг иргэд цаагаа дагаж өвөлдөө 29-оос 53 хэмээн хүйтэн, зундаа 12-оос 23 хэмээн дулаантай эрсдэс уур амьсгалд далайн түвшнээс дээш 2500-аас 3500 метрийн өндөрт тайгын гүнд нүүдэллэн амьдардаг. Зарим нь цаа бугаа хүлэглэн сумын төв ороход 2 өдөр зарцуулдаг аж. Ийхүү алслагдмал амьдардгаас шалтгаалan төрийн үйлчилгээ авах, орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд оролцоход хүндрэл бэрхшээл тулгамддаг байна. Иймд тогтвортой амжиргаа 3 төслийн баг Хөвсгөл аймгийн засаг даргын тамгын газар цагаан нуур сумын удирдлагуудтай хамтран орон нутгийн хөгжлийн сангийн санал авах үйл ажиллагаанд цаатан иргэдийг бүлгийн ярилцлага хэлбэрээр хамруулах нь тохиромжтой гэж үзсэн байна. Орон нутгийн хөгжлийн сангийн энэ үйл ажиллагаанд бол ер нь цаачин иргэд маань бол оролцоо бол яг өнөөдрийн байдлаар бол хангалт муутай байгаа. Яагаад гэвэл зэрэг энэ хүмүүс бол малдаг цаанаахаа
амьдралын орчин нөхцөлийн дагаад аль болох өндөр сэрүүн алд сул газар нутгалдаг учраас тэр болгон хурц очих бол бас хүндрэлтэй байдаг. Одоо өвлөн үлрэлт гэхээр бүх цагаагаад одоо өөр алсын утарт явждаг. Тэнд очиход бол зөвхөн цагаар л очно, морь бол явахгүй цас ихтэй. Зуны цагт хамгийн сэрүүн газараа тэгээд уулаар ингээд тараад нүгээд явждаг. Яг ингээд хотын ашиг бөөнөрөө суугна ховор. Нэг 5-6 өрхөөрөө байвал байна. Тэгэхээр энэ санал оролцуулах, санал гаргах энэ үйл ажиллагаа бол одоо бүлгийн ярилцлагын аргаар авбал ер нь их үр дүнтэй гэж ер нь үзэж байгаа. Энэ алс хол одоо манай Хөвсгөл аймгийн Цагаан нур сумын одоо баруун зүүн тайганд бас хүрэлцэн ирж одоо засаг даргын тамган газртайгаа хамтран тогтвортой амжиргаа 3 төсөл маань бас тайган иргэдэд одоо сургалт явуулж байгаа нь бол үнэхээр одоо цаг үеэ болсон биднэрт одоо маш их хэрэгцээтэй ийм одоо чухал ач холбогдолтой ийм сургалт байна. Тэгээд манай одоо алслагдсан энэ тайган иргэд маань тэр болгон бас сургалтанд хамрагдаж мэдээллийг бол авч чаддгүй. Тэгээд энд бол хамрагдаж байгаа нь баярлалтай зүйл байна. Монгол улсын иргэд жил бүрийн 1-5 дугаар сард орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгөөр юу хийлгэх хүсэлтэй байгаагаа санал асуулгын хуудас, бүлгийн ярилцлага, цахим гэсэн хэлбэрүүдээр гаргадаг бөгөөд 5 дугаар сарын 31-ээс өмнө хуралддаг орон нутгийн хөгжлийн сангийн санал эренблэх батлах иргэдийн нийтийн хурлын хуралдаанд оролцож дараа онд энэ сангийн хөрөнгийг ямар хөрөнгө оруулалт төсөл хөтөлбөрүүдэд зарцуулах вэ гэдгийг шийдвэрлэдэг. Бүлгийн ярилцлага нь сайн дураараа нэгдсэн 50-аас доошгүй иргэд, харин алслагдсан баг хороонд 30-аас доошгүй иргэдийн бүрэлдэхүүнтэйгээр 2 удаа уулзалтсны үр дүнд гарсан саналаа багийн засаг даргатай хүлээлгэн өгч иргэдийн нийтийн хурлын хуралдаанаар хилэлцүүлдэг хэлбэр юм. Төслийн баг ийхүү 2 өдрийн сургалт бүлгийн ярилцлагыг баруун зүүн тайгад зохион байгуулснаар цаатан иргэд орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд хэрхэн оролцож болох, энэ сангийн хөрөнгөөр өөрсдөд хэрэгцээтэй хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтыг хийлгэх боломжтой талаар тодорхой ойлголтыг авсан гэлээ. Технологич сайн мэдээлэл бол. Урданд иймэрхүү мас оролцож байгаагүй. Та саналаа өгчээсэн нь урд нь. Гэхдээ одоо анхудаа би одоо уун чи олон чи юмд оцсон л да тэгэхэд одоо иймэрхүү бол асуулт бол эрт тавигддаг яа. Одоо бүгд ойлгосон шээ. Ойлгож явсан. Орон нутгийн хөгжлийн сангаар бүх иргэдэд хүрээлтэл байх ажлуудыг л ерөнхийдөө нэг хийвэл болдсон байна л гэсэн юугаа ойлгож авлаа. Тэгээд тэрэнд бас иргэн хүн заавал нэг албан тушаалтанд хариуцлага хүлээчээд тэрийгөө өөрөө нэг буруутгаад байх биш, иргэн хүн оролцоо маш чухал. Иргэн хүн өөрөө тэрэн шаардлага тавих хэрэгтэй. Өнөөдөр би хуралд ирсэн бол миний борд би тэр хүнд нэг гаруй 20 хүн тэр зүйлийг бас ярьж өгөх хэрэгтэй, цааш нь дуулгаж мэдээлэлээ бас хүргэх хэрэгтэй юм байна гэдгийг бас мэдсэн. Урднаа юм болгонд л зарцуулдаг гэдэг энэ тэр ястай хинээс хансан болсон энэ тэр хувь хүнчиг нэг хүнчиг гэж ах мөнгө байх гэж боддог байсан. Одоо бол тэр чинь заагтай одоо олон төмнөл одоо бүх юунд зарцдаг мөнгө байна гэж бас би тэгж ойлгож мэдж явлаа. Гэхдээ яг ийм орон нутгийн биш нэг жижиг нэг юу багаан юунд л тэгж яасан болохоос яг ийм орон нутгийн юунд анхлуудаа оролцож байна. Тэгтээ эднэр болохтой сая энэ танахнаас зүслэн дээр очсон л да. Тэг тэрэ бас иймэрхүү яг асуудлаа 50 явсан юм аа гэх. Тэгэхээр одоо энэ өнтэйг ингээл 2 чихүү даагаал болж байгаа. Гэхдээ ач холбогдол мэддэг байсан, одоо л мэддэг боллоо. Тэгэл оролцъё л гэж бодохоор тэгэл тэр хоолоос ирж чадахгүй, ирж амжихгүй тэгэл чаддаг байсан шин. Таас энэ ард иргэд тийм зөв юм зүйтэй юм ярьж танилцуулж яваад маш их баяртай байна. Одоо цаашид ингээд банк ойлгуулж байвал бид нар ч одоо бас хүн чармаш хэдлэн л да хүн ойлгохгүй байж бид нар ч хамгийн гол нь мэдээлэл учраас яг юу яавал яах вэ гэдгээ мэдэхгүй. Энэ банк мэдээлэл очвол бол оролцож байгаа зөвл юм аа энэ ч болох юм аа. Тийм мэдээлэлээс хол юм варко яг дуулуул тэгэл ирнэ. Тэгээд дуулахгүй зөндөө юм өнгөрч байгаа бид нар чинь мэдэхгүй зөндөө л өнгөрч байгаа. Орон нутгийн хөгжлийн сан бол иргэд амьдарч буй орчиндөө тулгамддаг асуудлаа өөрсдөө тодорхойлон гаргаж ирснээр иргэдийн гаргасан тэдгээр саналд тулгуурлан зарцуулах төсөв юм.
Иргэд гаргасан саналаа баталж ирэмблэхийн тулд мөн 5 дугаар сарын 31-ээс өмнө зохион байгуулагддаг Орон нутгийн хөгжлийн сангийн санал эрэмблэх батлах иргэдийн нийтийн хурлын хуралдаанд оролцож дараа онд сумандаа дүүрэхдээ ямар хөрөнгө оруулалт хийхээ шийдвэрлэдэг. Цагаан нуур суманд зохион байгуулсан сургалтын үеэр цаатан иргэдч өөрсдөд тулгамддаг асуудлаа орон нутгийн хөгжлийн сангийн санхүүжилтээр шийдвэрлэх боломжтой гэдгийг мэдэж авснаас гадна тулгамдж буй асуудлаа тодорхойлон гаргасан байна. Бүлгийн ярилцлагын чиглүүлэгчээр ажиллаж байна. За ингэж ажиллаж байхдаа бол би цаатан иргэдүүдийг бас тодорхой хэмжээний энэ орон нутгийн хөгжлийн сангийн талаар мэдлэг төвийн түвшин бол одоо нэмэгдлээ гэж үзэж байгаа. За цаатан иргэдүүд маань өөрсдийнхөө тулгамдж байгаа асуудлыг сайхан гаргаж ирж байна. Яг тэгвэл бид нар бол цаатан иргэдийн амьдралыг мэдэхгүй. Цаатан иргэдийн яг тэр хөрсөндөр буух асуудлыг бол бид нар одоо гаргаж иж чадахгүй шүү дээ. Тийм учраас цаатан иргэд маань өөрсдийнхөө асуудлыг сум багийн түвшинд өөрийнхөө одоо энэ амьдарч байгаа энэ ойд тайгын хүрээнд за гэр бүлийн түвшинд гэсэн 3 асуудлыг хүрээд асуудал ангаал гаргаж ирсэн. Бидний олон жил ярьсан одоо багаан төвтэй бол яа энэ талтай одоо энэ цаачин хүмүүс бас манай цагаан нуур сумын бас Монгол малддаг хүмүүс бидний одоо тэр багаанга хурал бүх мэдээлэл одоо дарга нар маань багаан засагтар маань одоо бидэнд медаль хүргэж байх юм чамчиж юм одоо тэнд бичлэг бүх юм хийх одоо тийм юм хамгаан гол нь бол юу вэ? Багаан төв хэрэгтэй байна. Саяны асуудал доктор 5 асуудал гарсан. Эхлээд багаан эмч, зам засвар, соёлын төв, цаанаа бэлчээр тийм 5 асуудал гарсан. Цаанаа бэлчээр гэдэг энэ асуудлыг энэ ирсэн хүмүүсийн олонхон санал гарч ирсэн. Тэгээд зам тавих гэдэг асуудлаас гарч ирлээ. Тэгээд цааны эрүүл мэндийн асуудлаас бас гарч ирсэн. Тэгээд энэ цааны эрүүл мэндийн талын асуудлаар ярихэд бол эрүүл мэндийг урдчлан сэргийлэх энэ Монгол маш шиг нөгөө тарилдаг вакцин юм хийдэг тэрэн шиг бас байх хэрэгтэй байна гэсэн санал гарч ирсэн. Хүн олон эрүүл мэнд бол аашгүй байх шаардлагатай маань. Одоо манай хаагч гэсэн тэр эрүүл мэндийн унаа гэж бол маш зөв. Тэр бол вакцин хүүхдийн вакцин гэж чинь унаа байхгүй гэж бид нэрийг унаа гаргаж өгөх гэдэг чинь гаргах хүн байх, гаргахгүй хүн байх, унаатай хүн байх, унаагч хүн байж байгаа. Яг тэр эрүүл мэндийн эмчийн тийм унаа гэсэн өөртөө тийм гаргаад өгчих юм бол тэр хүн чинь явж л таарна шүү дээ. Явна. Унаатай учраас таагийн нэг хүн дагаал, таагийн айл давжаал явна. Тэр болгоно тэр унаал чухал байгаа юм ярина. Түүнээс биш энэ баг хооронд одоо энэ тийм хурдан унаа биш одоо нэг тайганд очдог тийм нэг хоёр цаа байх болж байна тэр үнд. Бангийн эмнэлгийн цаа гэсэн байх тэгээ унаад явж байгаа. Одоо явхаар боллоо тэр цаагаа аваад ирэх хүн аваад ирнэ шүү дээ. Тэгэл унаал явна. Бид нар одоо тулгамж байгаа юм чи одоо юу байна? Саяны хэлдэг асуудал бол аль нэг шийдчих үл сайн байна. Бид чарын талд бол бүр сайн илүү анхаарал тавь. Тэр бүгдээ одоо аль нэг нь одоо хийж өгвөл сайн. Орон нутгийн хөгжлийн сангаар хэрэгжиж байгаа ажил маань бас иргэдийнхээ санал дээр тулгуурладаг байгаа. Хамгийн олон санал авсан одоо ажлууд маань дэмжигддэг байгаа. Тэгээд энэ баруун зүүн тайгын маань иргэд болохоор бас тэр болгон одоо нөгөө тэр орон нутгийн хөгжлийн сангаар одоо хэрэгжиж байгаа ажилд санал өгөөд өөртөө бас оролцох бүрэн боломж байдгүй. Тэгээ тэр хүмүүсийн хүсэж хүлээж байгаа ажилд яг уу санал өгдөг. Тэгээ тэр нь бас санал нь дутах маягаар бас тэр оруулсан санал нь дэмжигдэхгүй талууд бас байдаг. Тэгээ энэ дээр бас бид нэр цаашид анхаарад ерөн сум орон нутгийнхаа дунд хугацааны одоо тэр хөтөлбөр төлөвлөгөөндөө тусгаж энэ тайган иргэдийнхээ бас санал санаачлагыг дэмжиж тусгаж байх нь бас зүйтэй байна гэдгийг бас эндээс бас олж харж байна. Тэгээ 2 өдөр бид нар сургалт хийгээд танилцуулга хийгээд явлаа. Иргэдийн оролцоо бол маш өндөр байлаа. Энэнд бол одоо маш олон талын хамтын зүтгэл оролцоо байсан гэдгийг бол цохон тэмдэглэхийг хүсэж байна. Энэ арга хэмжээг үзэн танилцаад явж байхад хамгийн гол одоо дүгнэлт нь юу гэхээр цаатан иргэд орон нутгийн хөгжлийн сангийн тухай нэлээд дэлгэрэнгүй ойлголттой болж авсан. Одоо чухал байлаа. Нэгэнтээ мэдээлэлтэй, мэдлэгтэй болсон иргэд дараа нь энэ орон нутгийн хөгжлийн сангийнхын үйл ажиллагаанд бол оролцох бүрэн боломж нь бол хангагдаж
бүрдэж байгаа гэж үзэж байгаамаа. Тогтвортой амжиргаа 3 төсөл нь 2015 оноос эхлэн орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд иргэдийн оролцоог нэмэгдүүлэх шат дараатай үйл ажиллагааг хэрэгжүүлсээр байгаа бөгөөд үүний үр дүнд жил ирэх тусам сумдын орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаа сайжирсаар иргэдийн оролцоо улам бүр нэмэгдсээр байна. Одоо энэ төслийн гол зорилго бол орон нутгийн одоо засаглалыг сайжруулах, тийм идэвхжүүлэх, мөн одоо иргэдийн оролцоо хангаж байгаагаар ажиллаж байгаа. Орон нутгийн удирдлагуудыг манайх одоо төрлөөрийн сургалтаар хангаж байгаа. Мөн одоо бүх багийн засаг дарга нарыг чадваржуулахын тулд багийн засаг дарга өнөөдөр орон нутгийн хөгжлийн сангийн талаар багийнхаа хурлыг яаж зохион байгуулж, иргэдийн оролцоогоо яаж хангах вэ? Багийнхаа иргэд нийтийн хурлыг одоо яаж зохион байгуул үр дүнтэй байна гэдэг тал дээр багийн засаг дарга нар бол иргэд нийтийн хурлын дарга нарыг чадваржуулахтай зэрэг багийн хурл бол одоо өндөр хэмжээнд эрс өндөр хийж байгаа. Одоо урд өмнөхтэй харьцуулахад бол бид тодорхой хэмжээнд аймгийн хувьд бол мэдээж иргэдийнхээ саналыг авч ирэмлэх ажлуудаа бол хийж иржүүлж байсан. Сүүлийн одоо сайн туршлага хэрэгжиж байгаа дэд төслүүд хэрэгжиж байгаа энэ одоо сумдууд дээр бид харж байхад бол урд өмнөх оролцоо бол 20 гаруй хувиар бол нэмэгдсэн байна гэж харж байгаа. Тэгээ энэ бол өгч байгаа санал түүн дээр давхар тавьж байгаа бас оролцоо нэмэгдсэн байна. Мөн үүнтэй холбоотойгоор иргэд маань өнөөдөр орон нутгийн хөгжлийн сангаас гадна Хөвсгөл аймгийн хийж хэрэгжүүлж байгаа хөрөнгө оруулалт бүтээн байгуулалт, улсын төсвийн хөрөнгө оруулалтын ажил дээр ч гэсэн оролцоо их илүү нэмэгдэж байгаа. Тэгээ энэ төслийн үр дүнгээр өнөөдөр төслийн багийнхан маань түүн дотроо манай тогтвортой амжиргаа 3 төслийнхэн Дэлхийн банкны одоо зүгээс байгууллагын зүгээс бол манай Хөвсгөл аймагт бол бас тодорхой сум баг дээр нь хурц ажиллаж бас тодорхой аймаг орон нутгад хамтаа ажиллагаа өрнүүлж байгаа нь бол үр дүн өгч байна гэж бид үзэж байгаа. Тэгээ өнөөдрийн бидний гарч байгаа үр дүн бол 3 зүйлээр бид тодорхойлж болж байна. За нэгд бол иргэдээс авсан яг санал эренбээрээ ажлууд хийгддэг болсон байна. Хоёрт нь санхүүгийн бодлого төлөвлөлт үйл ажиллагаа нь яг иргэдийнхээ авсан санал эренбээрээ бас тусгагддаг болсон байна. За гуравт нь иргэдийн оролцоо хяналт энэ бодлого үйл ажиллагаа хэрэгжихэд бол их оролцоо нэмэгдсэн байна гэж олж харж байгаамаа. Орон нутгийн хөгжлийн сангийн гол амин сүнс нь иргэдэд эдийн засгийн эрх чөлөө, эрх мэдлийг олгож байгаа юм. Тэргээр даав. Энэ сангийн хөрөнгө бол ямар нэгэн яам, салбар, төрийн захиргааны нэг байгууллагын төсвийн нэг хэсэг биш. Энэ бол тухайн сумын иргэдэд орон нутгаа хөгжүүлэхэд тав тухтай амьдрахад шаардлагатай байгаа тэр төсөл хөтөлбөрөөр хэрэгжүүлэхэд нь шууд дэмжлэг үзүүлэх санхүүгийн асар том боломжтой гэж би харж байгаа юм. Энийг л ашиглаж чадвас Монгол улс тогтвортой хөгжлийн 2030 зорилгоож хэрэгжүүлнэ. Монгол улс нийслэл болоод хөдөө орон нутгийн хөгжлийн зөрүүтэй байдлаа шийдвэрлэж болно. Энэгээрээ дамжуулаад Монгол улс бол одоо цааш тогтвортой хөгжил бөхцөл нь бүрднэ л гэж би хараад байгаа юм да. Улсын төсвөр одоо яг сумдад тэр иргэдийн хэрэгцээнд одоо тэр болгон одоо бас төсөв хөрөнгө бол хөрөлцөөтэй ирж чаддгүй. Энэ орон нутгийн хөгжлийн сангийн төсөв одоо төсвөр одоо орон нутгийн хөгжлийн сангаар орон нутагт одоо хэрэгжиж байгаа ажлууд нь бол үнэхээр одоо иргэдийн хүсэж хүлээсэн иргэдийн одоо хэрэгцээ шаардлагад тулгуурласан энэ ажлууд бол хийгдэж байгаа гэж бодож байгаа. Ер нь бол иргэдийн саналыг үндэслэл одоо бид нэр энэ ажлаа сум орон нутгата ямар ажил хэрэгцээтэй байна гэдгийг бол саналаар нь нэрмлээд хурал бол баталдаг байгаа. Энэ нь бол маш одоо их чухал үр дүнтэй сум орон нутагт хэрэгцээтэй одоо олон ажлуудаа бол бид нэр хийж бүтээж байгаа. Одоо иргэдийн төсөв энэ бол иргэдийн төсөв учраас төсвөө одоо хүн яаж зарцуулах уу гэдэг тэр иргэд бүхэн ойлголттой бол анда одоо багийн иргэд нийтийн хурал бол эрс бол өндөрсөн. Тиймээс багийн иргэд нийтийн хурал өндөр байж энэ төсвөө хуваарлахад бол одоо гарч байгаа үр дүн нь тэр иргэдэд одоо хүрэх одоо саналууд нь бол идэвхтэй өндөр байж үр дүн гарна гэсэн ерөнхий одоо ойлголт бол ингэж явж байгаа. Тогтвортой амжиргаа 3 төслийн зорилго нь нэг талаас 330 сумын орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагааг зохион байгуулагч төрийн албан хаагчдыг чадваржуулах, нөгөө талаас иргэдийн оролцоог нэмэгдүүлэхэд чиглэгддэг. Хөвсгөл аймгийн цагаан нуур суманд хэрэгжсэн дэд төслийн хүрээнд цаатан иргэд болон аймаг сумын удирдлагууд ч мөн тодорхой хэмжээнд чадварчиж, орон нутгийн хөгжлийн сангийн үйл ажиллагаанд иргэдийгээ хэрхэн оролцуулахад суралцсан талаараа онцолж байв.
Урд нь болвол тэр санган 2 хүн бүр хэцүү хол газар бас бидэнтэй очиж уулзсан, ярилцсан, бидний мэдээ альвасыг өгсөн. Тэгээд одоо инээдрийн сургалтад биднэнд бол маш сайн одоо бид нэр өгдөө тэрнийг ойлгож баярлаа. Одоо мөд маргааш одоо тэндээс хувь хүртэхгүй ч гэлээс одоо нэг жилийн дараа одоо хүртэж магадгүй юм байна. Тааны хөтэ баярлаа гэж одоо хэлэх байна. За энэ сургалтаар болж авсан зүйлээ би гэр бүлийнхэн найз нөхөд гээд одоо өшөөс цааш нь хүнд ч яасан ярьж өгөх. Тийм бас үүрэгтэй байх хэрэгтэй юм байна гэдэг. Энэ удирдлагаар уртаа зэрэг энэ сургагч багшин одоо яг амьдрал дээр газар дээр нь ийм санал гарвал ингэж яана гэдэг нь бол бөөрөж за сургаж өөртөө нь саналаа гаргуул жирэмлөөж ингэж явуулснаар бол энэ хүмүүс одоо энэ орон нутгийн хөгжлийн сан гэж одоо ямар учиртай яаж зохион байгуулагдаж ямар журмаар энэ үйл ажиллагааны зохион байгуулагддаг бол өнөөдөр энэ ойлгож болох сайжирсан их талархууштай арга хэмжээ авлаа гэж үзэж байна. Тэгээд яг гоо иргэд маань бас одоо өөртөө хэрэгцээтэй мэдээлэл авч байна. Бид нар бас яаж оролцох уу гэдгээ бас хүн болгон болвол бас мэдлэг тэр талын одоо мэдлэг бол дутмаг байсан. Тэгээ бид нар бас өөрсдөө яаж ажиллаж байна вэ гэдэг тал дээр бас өөрсөндөө бид нар бас дүгнэлт хийгээд аль болохоор иргэдтэй хурц үйлчлэх одоо тэр тайганд нь очиад тэр хөдөөд нь очиад сургалтаа бас төлхөө хийж байвал бас биднэрт хийж авах хэрэгтэй байна гэдгийг бас ойлгож байна. Ингээд бас энэ төсөл хэрэгжээд энэ ард түмэнд энэ сайхан сургалтыг өгч байгаа энэ багын хамт олондоо бас маш их баяртай байна. Би маш сайн мэдээлэл авлаа. Яшаа энэ сургалтанд сууж байгаагаа анх удаага суулаа. Тэгээ маш сайн мэдээлэл авлаа. Бид нар аюул төлөө энэ бүхнийг хийж байгаа юм байна л гэж хэлмээр байна. Эмчнэр бас ирлээ. Тэгээ багаан засаг дарга маань бас ирээд бүх үйлчлэгээ бүгдэнд хийсэн гээл бүгдэнд хэллээ л да. Тэгээл мэдээлэл сайн авлаа өнөөдөр. Одоо ирээчлэн одоо энэ хуралдаа би оролцсноо. Саналыг нь хэлэх үгээ бол бас хэлнэ. Таавгаар харин сайн усад байна. Бүх юм одоо тулгымсан ач холбогдлыг бүгд нь асуулаа. Дараа жил одоо сум орон нутгийн хөгжлийн юунд оролцох л хүсэж байна. Яаж хийж байгаад ирээ? Орон нутгийн хөгжлийн сан бол иргэн таны амьдарч буй орчинд нийтийн эрх шиг тулгамдж буй асуудлаа шийдвэрлэхэд зориулагдсан төсөв билээ. Энэхүү сангийн хөрөнгийг хэрхэн зарцуулах талаар жил бүрийн 1-5 дугаар сарын хооронд баг хорооны засаг даргаараа дамжуулан Монгол улсын насанд хүрсэн иргэн бүр саналаа гаргаж иргэдийн нийтийн хурлын хуралдаанд оролцож гарсан саналуудыг эренблэх, батлах эрхтэй юм. Иргэн та эрхээ эдэлж оролцоогоо нэмэгдүүлснээр тулгамдсан асуудлаа шийдвэрлэх боломж нь орон нутгийн хөгжлийн сан билээ. Таны оролцоо нутгийн хөгжил, орон нутгийн хөгжлийн сан.